За эхлэе. Яваад эхэлсэн шүү аа юмаа. Болж байна уу? Ааха. За. За бид нар Харвардын Кеннеди их сургуулийн ирчээд байна. За энэ сургууль дээр манай Монголоос бас сансрах маань суралцдгийм байна. Тэгээд сансрагтайгаа уулзаад олон зүйлийг ярилаа. Одоо сансрах маас энэ сургуулийнхаа талаар бас танилцуулаад залуустай бас юу шилмээрээ гэр нүзэл бодлосоо хуваацаасаа гэж би бас хүсэж байна. За. Тэгээ зөвөрөө бас нэлээ явлаа тийм зэрэг бол яг олон бас юм шиг явж байгаа. Тэгээд энэ олон сайн залуучууд маань одоо тийм сурч जैन тийм шүүэр сонцгоч хүсэж байгаа хүмүүстээ мэдээлж өгч байгаа гэж баярлалаа. За зөвөрөө энэ Кеннедигийн сургуулийн яг сая шинээр энэ жил нөгөө засвар хийгээд эхлэлтэнд орсон гэсэн юм байна. Тэн дээр ирчих юм байна. Тэгээ яг хуу үндсэн үгчээд оддог энэ Хапман гэдэг байшин байгаа. Энэ доктор болж байгаа. Энд болохоор Тауэр гэдэг байшин байна. Белфор гэдэг байшин байна. Мишель ингээд Вексман гэдэг юм. Роберштейн гэдэг юм. Түүний байшин хоорондоо холбоотой. Тэгээд энэ бол үндсэн Кеннедигийн сургуулийн кампус юм аа. Тэгээд энэ дээр бас яг ашиглалтанд орсон энэ зүйл ингээд зөвмөрөө бас энэ бүх оюутан багш нарын нээлттэй сайхан хэдэн сарыг үргэлжлүүлсэн. Тэгээд гол нь энэ ой сайхан гэж харагдахаас илүүгээр энэ оюутнуудыг яаж одоо сурахтун боломжоор хангах уу гэдэг рүү энэ архитектор нь чиглэсэн. Тэгээд одоо бүх одоо технологиуд нь чиглэсэн тийм онцлогод л тэгээд манай Монгол улсын сургууль бас энэ жил төрүүлж байгаа тэр номын сан шалтанд орсон маш сайхан номын сан. Тэгээд бид нэр ингээл одоо эдгэрийн одоо болон өөрсдөө энэ эрдэм мэдлэг рүүгээ хөрөнгө оруулалт хийгээд байгаа бол эргээд энэ залуучуудад бол нөгөө үржүүлэгч нөлөө гэж ярьдаг шиг энэ бидний энэ амьдарч байгаа сайхан орчин Монголын маань энэ хүчил болгох шиг хөрөнгө оруулалт. Тийм болохоор та эдгээр бас олзуулж чад. Бас энэ эрдэм мэдлэгийг түгээж аваад тийм мэдээлэл түгээж аваад Өөрөө. За тэгээд хичээлийнхаа ер нь талаар ч юм уу Монгол залуус та нарын юуны талаар баяа гэж. Одоо нөгөө олон улсын талаар ч юм уу те ер нь үндсгийг үзэл гэдэг ер нь энэ ч маш олон үндэснүүдтэй харьцаж байна те улс улсын хүмүүсийн төлөөлөл бай. Ийм учраас ингээд тэр хүмүүстэй ямар шоу байдаг вэ? Ер нь үндсгийг үзэл гэдэг талаар бас нэг гоё ярилцлаа. Би Монголынх ингээл тийм ингээл хүмүүст ингээд нэг мэсгэхэд дахиад бас эми юм болоо ойлцлаа стан жоохон яаж үсэн те. Ба яах вэ? Тэ бид нэр яг тэр чиглэлээр судалгааны үг юм шилдэх те. Гэтэ зүгээр мэдээж одоо бид нэр энэ даяарч байгаа ялангуяа энд ингээд суулцаж байгаа хоорондын анзаарэгдсэн зүйл юу вэ? Ямар ч улсын хүмүүс бүгд л нийтлэг адилхан хүмүүс байна гэдгийг одоо бид бүгд л мэдчихсэн. Тэгээд бие биенээ л одоо түрүүн ярьсан. Бие биенээ хүндлэх тэр ямар улсаас үл хамаарч бие биенээ хүндэтгэдэг энэ хүн гэдгээр л бид нэр их ойлгож нийгмээрээ амьдс сурах нь их чухал юм байна. Тэгээд зарим улс бол энэ үн дээр бол сайн суралцсан байна. А бид нар бол бас маш сайн тухайн үедээ бол дэлхийд бас энэ хамтаараа амьдрах дэлхийд тэр чигээрээ нэг ингэж байх энэ тал дээр бол манлайч Иесус одоо ингээд бид нар зөвхөн монголчууд байгаа юм шиг өөрсдөө бас хуваа хийчих гэдэг шиг байлаа. Аль болох бие биедээ ижилхэн туслах дэмжих. Одоо сүүлийн үед нэг зарим видеоны хатаар нэр нь гадны дотны хүмүүсээ гад үзхийн хандлагаа гэсэн. Тэр нэгснэрээ юус олчихгүй. А бид нар яавал илүү хожихгүй хэрэг тэр илүү урд явж байгаа улсуудаас ахмуудын авч хойны уу улсуудаас хүн жаргах байдлаар тэгээд хоорондоо ив зүйтэй бие биенээ хүндлэх байдлаар ялангуяа бид нар одоо жуулчдаг гэдэг чиглэлээр манай улс бас нэг боломжит бизнес нэг сууц гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр чиглэлд тансан ч гэсэн бид нар ард иргэд дээрээ нийтээрээ нэг тийм соёл бас явандаа суралцах боломжтой. Энэ олон үндэстэнд бол хамтдаа яаж оршин тогтоох вэ? Тэр энд бол 70-80-аад орны оюутнууд бидний хамт бол нэг сайхан юм хамт бол. Аа одоо бид нар
хоёрын сайн муугаар ярьдаг уусан бүгд л ингээд хамт ингээд байж байгаа. Бүгд л адилхан хүмүүс, адилхан сайхан эрдэм мэдлэг багш хэрэгтэй шүжгэлсэн сайхан залууч. Эн дээр бол тэр нь муу сайн, ийм тийм гэж ярих нь угаасаа утгагүй, ойлгомжгүй юм асуудал. Тэгэхээр залуучуудаа анч хэлэхэд бид нэр бүгдээрээ одоо дэлхийн UES-ийн мэдлэг авч хөгжиж сурч ингэж явах бол хамгийн чухал байна. Түүнээс хин нэгнийг одоо сайн муугаар хэлж учир шалтгаангүйгээр одоо ингэж буруу жишг дуурайлдууд ийм зүйлээс хол байвал бид нар цагаа тийм дэмий юм үүгээргүй одоо маш хурдтай явж шээ гэж байна. Тэрэн дунд ингээд цаг алдаа тийм юм руу анзаарч илүү өөр юм руу анхаарах хангалттай болох юм байна. Тэр юмнууд руугаа ч юм уу сайн явах аа тийм болж байгаа. Одоо хэвэл ийш ч орох орч чаас. За тийм ийш орох. За ороод. Яунгаа хэлцээ. За. Энэ матрасаас матрасаа ахтарна. Үгүй нэг өөрөөрөө өөрөөрөө юм биш үгүй ээ.